Тэгэхэд би амьдарч байсан бол намайг тэд буруу номд гэх байлаа. Тэр үеэс арай өмнө байсан бол лам багш шиг хувц өмсөөд айл айлаар эсээ тамга гайгуух тэр хайж олно. Тэгээ барин дугуйнаас найжуухан номноход ийм юм байж болно гэж хэлээд хувцсыг байж. За тэгэхээр намайг одоо а гэхээр аманаа яг чихэр бананыг гоё амтахгүй намайг хичээлэлгүй тэд байлгүй дэд зэлэг юм rocket bay тэгэхээр энд мэдээж шалэг. Дуудахгүй би улс төр дуудна. Бүксбөр толгоогоороо бодохгүй бодно. Төмсгөр танилцахтаа баяраа хүнзөдөх хөмсгөр мангас бодож хөрдөг хүнжид өмөрч өмсгөр хай нэг би. Бүлгаар тарих тухай хай нэг би. Охидуудыг найрах тухай дуулах юм а би. Өнөөдрийг хуучна чи баархангууд гэртээ чамайг шууд аваач охин чихэн гэдгийг шууд утгаар нь ойлгодог. Эмгэнээсэн татаж чисэр байгаа нь ойлгодог. Гооцон байна би нийлэдэх аль үнийг хилээдэх хөлөө өшөө тэлээдэх миний нэрийг хэлээдэх. Сахилга бат биш соноо Хоёлаа болцоо гадагшлаа. Өнөөдөр дүр сонли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Сахилга бат биш соноо Хоёлаа болцоо гадагшлаа. Өнөөдөр дүр сонли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Ичиг нүр нийлэндээ надад тэр бэ Rocket бэ гэж цаашаа янзыг удаа цагаан их бэ байхгүй юм чинь хугалахаас айхгүй юм чинь хүндээ эм дээр хэвтэг гэдэг хамгийн сайхан хэн үнцээ санагддаг хүүэг үл нэгдүгээр эмэгтэйчүүд хоёрдугаар тэрэгтэй хүн татагддаг эрэгтэйчүүд секс бидэнд хэрэгтэй зүйл тэгэхээр одоо хүн чинь чухал зүйлийн тухай дуу чи одоо хийж байна. Би бол шатарч үлдээдэггүй шиг нүртэй билетик харан зөвхөн охидуудад тоглолтынхаа билетик тэд ганц тантаас доод хоёр жижиг тархины аль нь илүү хүчтэй надад хэлээд. Two, fight! Байсан. Энгийн байх над дотор учиргүй мэт санагдан. Эндээс хурдхан мултрахын тулд хурдхангүй мэр санагдан. Гэвч тэнгэрийн хаяанд тулсан өндөр туймар замыг маань хаана очих ёстой газраас тусгаарлагдан ханны наан цаана. Эндээ үлдвэл бүх зүйл энгийн энгийн бүхний дунд нь шингэн. Өөрийгөө нэг мөр мартаад болж хувирна дундаж нэгэн. Байж чадахгүй би хавчиг бүх юм жижиг завсар зайд. Ийм учраас эндээс явахаар гал дундуур би алхаж байна. Ханны нөгөө талд нь гарах замдаа би ядна. Хөлөө би зөөж ядна. Нэг биш удаа би шантарна. Золиос зөндөө гарган тэр зүг явж байгаа болохоор би эргэж буцаж болохгүй гэсэн цөөн хэдэн бодлуудыг толгойдоо хийн. Эсрэг талд нь байгаа зүйлүүд галны цаанаас бүтэхэн. Сайн харагдахгүй байгаа ч гэсэн онгойлгоно би үдийг нь хамаагүй очих. Okay. Ядаж ганц өдөр хүссэн газраа очиж үзэхийн тулд хийсэн. Нэг насаар Надад хоёр сонголт байсан. Хаан байсан нэг насаар хэн ч биш байснаас. Нэг өдөр хаан байсан дээр хаан байсан дээр очих газраа ойртох тутам хийсэн сонголтондоо эргэлзэх нь ихсэж эхлэв чи. Why are you running? Дээшлэн агсан шатны тоо болгоныг хүлээхгүйгээр цээжлэн өдөр хоног намайг огтхон ч хүлээхгүйгээр ээлжлэн. Тийм болохоор би золиос болгон үнэтэй зүйлээ гээж байна. Хаа нэгтээ хүрэхийн тулд би олон үнэтэй юмаа гээж хүссэн газраа очсон ч гэсэн дүүрэн байхгүй миний цээж. Энэ бол миний золиос юм. Шийдсэн бол болохоор нэмэр байхгүй нэг төвлөрсөн бол лайрсан бух шиг солиот хүн. Чи хэрвээ үүнийг сонсож байгаа бол би нэгэнтээ..